Сайн байна уу? Гар утас таны хувийн амьдрал санхүүгийн нууцыг хадгалдаг болсон энэ үед кибер халдлаас хамгаалах нь нэн чухал болж байна. Сүүлийн үед Монголд ч хуурамч дуудлага, SMS, QR код, phishing вебсайтаар дамжуулан таны мэдээллийг хулгайлах оролдлогод ирс нэмэгдэж байгаа. Гэхдээ та санаа зовлтгүй. Apple-ийн iOS үйлчилгээний систем тань хүчирхэг хамгаалалтуудыг үргэлж санал болгодог. Өнөөдөр бид таны iPhone хамгийн сүүлийн үеийн iOS 26 үйлчилгээний систем заавал хийх ёстой чухал тохиргоонуудыг алхам алхмаар хамтдаа хийж таны утсыг аюулгүй болгоход туслах болно. Утсаа аваад бидэнтэй хамт дараах тохиргоонуудыг хийгээрэй. Хамгийн түрүүнд хийх ёстой хамгийн чухал тохиргоо бол хоёр шатлал баталгаажуулалт юм. Энэ нь таны нууц үгийг мэдсэн ч гэсэн таны утсгүйгээр нэг нь таны мэдээлэл нэвтрэх боломжгүй болгодог. Хоёр шатлал баталгаажуулалтыг идэвхжүүлэхийн тулд эхлээд тохиргоолуугаа орно. Хамгийн дээд хэсэгт гарч ирж байгаа өөрийн нэр зурган дээрээ товшоорой. Түүний дараа нэвтрэх ба нууцлал хэсэгт ороод хоёр шатлал баталгаажуулалт идэвхтэй байвал таны утасны дугаар харагдана. Хэрвээ итгэхгүй байвал та түүнийг дарж итгэвчүүлээрэй. Бидний дараагийн чухал тохиргоо бол автоматар төгжих хугацааг богиносгох юм. Энэ нь таны утсыг алдсан эсвэл хаана нэгтээ орхисон үед бусад хүн таны мэдээлэл нэвтрэхээс хамгаална. Үүнийг тохируулахын тулд та тохиргоолуугаа ороод юу төрөнд зай бага хэрэглэх тохиргоо итэвтэй байгаа эсхийг эхлээд шалгана. Хэрэв энэ тохиргоо маань итэвтэй байвал үүнийг эхлээд унтраа. Дахин тохиргоолуугаа буцаж очоод доош гүйлгээд дэлгэц ба гэрэл гэсэн хэсэгт ороод доош нь гүйлгээд автомат төвчэй гэдэг дээр дараад 1 минут юм уу 30 секунд гэсэн тохиргоог сонгоорой. Хизээч гэсэн тохиргоог хизээч бүү ашиглаарай. Бидний дараагийн буюу 3 дахь чухал тохиргоо бол нүүр таних болон нууц кодыг бичүүлэх юм. Нүүр таних технологи найдвартай ч зарим үед ажиллахгүй байж болзошгүй тул хүчтэй нууц код бидэнд зайлшгүй шаардлагатай. Үүнийг тохируулахын тулд тохиргоолуугаа ороод доош нь гүйлгээд нүүр таних ба нууц код хэсэг рүү орно. Одоогийн ашиглаж байгаа нууц кодоо оруулаарай. Доош нь гүйлгээд шин нууц код солих гэсэн хөх бичгэн дээр даран одоо ашиглаж байгаа нууц кодоо дахиад оруулаарай. Шин нууц код солих гэсэн хөх бичгэн дээр дараад нууц код солих гэсэн дэлгэц гарч ирэхэд захиалгах дүсэл тоон код гэсэн хэсгийг сонгоорой. Шин нууц код нь 6 буюу түүнээс дээш тэмдэгтэй тоо үсэг тусгай тэмдэгтүүдийг хослуулсан байх нь хамгийн аюулгүй байдаг. 1, 2, 3, 4 эсвэл 0, 0, 0 төрсэн онсаар гэх мэт хялбар кодуудыг та хизээж бүү ашиглаарай. Бидний дараагийн дөрөвдүгээр тохиргоо бол App Store-ийн аюулгүй байдлыг тохируулах юм. Энэ нь хүүхэд болон бусад хүн таны зөвшөөрлөгүйгээр таны утсан дээр app суулгах худалдаа авалт хийхээс сэргийлдэг. Үүнийг тохируулахын тулд та тохиргоолуугаа ороорой. Доош нь гүйлгээд дэлгэцийн цаг гэсэн хэсэгт орно. Үүнд доош нь гүйлгээд агуулга ба нууцлалын хязгаарлалт гэсэн хэсэг дээр тавшаад хамгийн дээр харагдах агуулга ба нууцлалын хязгаарлалтыг асаах буюу ногоон болгоорой. Үүний дараа яг доор нь байгаа app суулгах болон худалдаа авах гэсэн хэсэг рүү ороод app суулгах дээр даран
үнийг бүү зөвшөөр гэж тохируулаарай. Ингээд нэг удаа буцаад дараа нь app худалдан авах гэсэн хэсэгт ороод энд мөн ялгаагүй бүү зөвшөөр гэсэн тавчийг дараарай. Тодор тохиргоо бол нууцлал ба аюулгүй байдлыг тохиолох. Энэ нь таны хувийн мэдээлэл болон байршлын эрхийг хянаж өгөх тохиргоо юм. Одоо бүгдээрээ тохиргоо руугаа ороод доош нь гүйлгээд нууцлал ба аюулгүй байдал хэсэг дээр тавшаарай. Үүний дараа хамгийн дээр байгаа байршлын үйлчилгээ рүү орж App бүрийн байршлын эрхийг шалгаарай. Google газрын зураг камера гэх мэт app дээр программыг ашиглаж байх үед гэж тохируулах нь зүйтэй байдаг. Харин social media тоглоом болон банкны app-уудад байршлын мэдээлэл шаардлагагүй байдаг тул хизээч гэсэн тохиргоог тохируулаарай. Үүний дараа буцаад хамгийн доошоо гүйлгээд analytics болон сайжруулалт гэсэн хэсэг дээр тавшаа. Хамгийн дээр байгаа iPhone Analytics-ийг хуваалцаарай гэдгийг унтраа. Үүний дараа доор нь байгаа iCloud Analytics-ийг хуваалцаарай гэдэг тавчийг мөн унтраагаарай. Ингэснээр та Apple мэдээлэл илгээхэд зогсоох бөгөөд энэ нь таны батарейгч бас хэмнэ. Бидний дараагийн тохиргоо бол iOS-ийг хамгийн сүүлийн аюулгүй хувилбар болгон шинжлэх юм. Үнэн үед утасныхаа системийг хамгийн сүүлийн шинжлэлээр байнга шинжилж байх нь таны хувийн мэдээллийг аюулгүй хадгалах хамгийн чухал алхам юм. Шинжлэл буюу апдейт хийх юм бол эхлээд тохиргоо руугаа ороод ерөнхий гэсэн хэсгээр тавшаарай. Үүний дараа програм хангамжийн шинжилэлт дээр хэрвээ шинэ хувилбар байгаа бол татаж аваад суулгах гэсэн сонголт дээр дарна. Шинжилтийн явцад бат бөх хурдан Wi-Fi толбогдсон байх нь маш чухал байдаг. Мөн та батарей 50 буюу түүнээс дээш цэнэгтэй байгаа эсэхийг шалгаарай. Шинжилэл хийхийн өмнө чухал мэдээлэлээ iCloud эсвэл компьютерт нөөцлөх backup хийхээ мартуузай. Шинжилэл хийхийг зөвшөөрсний дараа утас автоматаар унтраад дахин асах болно. Заримдаа нэмэлт тохиргооны алхмууд гарч ирж магадгүй. Дэлгэцэн дээр гарч ирсэн зааврыг дахин хангалттай. Утсаа үргэлж хамгийн сүүлийн системийн хувилбартай болгох нь таныг шинэ төрлийн халдлаас хамгаалж чаддаг. Автомат шинжилэлийг тохируулснаар цаашид шинжиллүүд автоматаар татагдаж таны аюулгүй байдал илүү найдвартай болж өгдөг. Утсаа олж авах тохиргоо бол бидний дараагийн тохиргоо юм. Утсаа алдах эсвэл өөрийн амь нас эцэс аюул нөрлөх үед энэхүү тохиргоо таны гол хамгаалалт болно. Дараах алхмуудыг дагаад хийгээрэй. Тохиргоо хэсэгт ороод хамгийн дээр байгаа өөрийн нэр зурган дээрээ тушаарай. Үүний дараа намайг олох гэсэн хэсэгт очиод миний iPhone-ыг олох эсхийг ногоон болгож асаана. Үүний дараа шүлжээгээр олох гэсэн тавчийг мөн ялгаагүй ногоон болгож итгэвчүүлээрэй. Энэ тохиргоо нь таны утас унтралттай байсан ч бусад Apple тохиромжоор дамжуулан байршлыг тань илгээх боломжийг олгодог. Ингэснээр утас хаанч алдсан тэрч байдгаа гар утас унтарсан байсан ч гар утсаа олох боломж танд бүрэн нээгдэнэ. Бидний өнөөдрийн хамгийн сүүлийн буюу 8-р тохиргоо бол яаралтай тусламж тохиргоо бөгөөд үүнийг хийхин тул та тохиргоо хэсэг рүүгээ ороод доош нь гүйлгэн яаралтай тусламж хэсэгт очиорой. Үүний дараа хамгийн дээр байгаа хажууд товчоор дуудлага хийх функцийг идэвхжүүлнэ. Энэ функц идэвхтэй бол утасны хажуу тавчийг удаа дараа дарж түргэн тусламжийн дуудлагыг автоматаар хийх боломжтой болно гэсэн. Үүний дараа доош нь гүйлгээд яаралтай холбоо барих хаягийг тохируулах гэсэн хэсэг дээр тавшаарай. Үүнд яаралтай холбоо
барих хүмүүсийн утасны дугаарыг оруулах хэсэгт өөрийнхөө холбоо барих хүмүүсийн утасны дугааруудыг энэ хэсэгт оруулаарай. Та энэ функцийг ашиглах үед эдгээр хүмүүс автоматар таны байгаа байршлын мэдээлэлгийг хэддэг. Энэ тохиргоог хийх нь өөрийгөө болон хайртай хүмүүсээ аюулын үед хамгаалах нэн чухал алхам юм. Өнөөдрийн видео маань энд хүрээд өндөрлөж байна. Та энэ тохиргоонуудыг хийгээд iPhone утсаа илүү аюулгүй болгосон гэж найдаж байна. Хэрвээ энэ видео танд хэрэгтэй байсан бол лайк дараад коммент хийсэх дараагийн удаа ямар утасны тохиргоо хиймээр байгаагаа бичээрэй. Android уу эсвэл iPhone утасны хуучин хувилбар уу? Мөн шинэ сонирхолтой хэмэл оюухан ба халаг хэрэглээний видеонуудыг алгасгүй байхын тулд та сувгаа дагаарай. Баярлалаа. Дараагийн видеогоор дахин уулзцгаая.